Сайн байна уу, найзуудаа? Энэ бичлэгт би та бүхэнд Нэг Habit сайт дээр хэрхэн бүртгүүлэх, урамшууллын код ашиглан бонусоо нэмэгдүүлэх, мөн Нэг Habit аппликейшнийг Android утсандаа хэрхэн татаж авахыг хялбар байдлаар тайлбарлая. Бичлэгийн тайлбар болон сэтгэгдэл хэсэгт хоёр чухал холбоос бий. Эхний холбоос нь нэг хэмжээс Бетийн албан ёсны вебсайт руу хөтөлнө. Хоёр дахь нь аппликейшнийг татах холбоос юм. Холбоос дээр дарахад л хангалттай. Танигдаагүй эх сурвалжаас суулгах гэж гарвал санаа зоволтгүй. Энэ нь аюулгүй хэвийн зүйл юм. Аппликейшнийг суулгасны дараа та 1xBet app эсвэл вебсайтаар дамжуулан амархан бүртгүүлж болно. Бүртгүүлэх товчийг дарж шаардлагатай мэдээллээ бөглөөрэй. Нэмэлт бонус авахын тулд онцгой урамшууллын код GLOBE-ийг заавал ашиглаарай. Энэ код нь бичлэгийн тайлбар болон сэтгэгдлийн дээд хэсэгт бэлэн байх болно. Тэгвэл энэ урамшууллын кодыг ашигласнаар ямар ашигтай вэ? Нэгдүгээрт, спортын бооцооны тавтай морилно бонус 30%-аар нэмэгдэнэ. Жишээлбэл, Монгол улсад бонусын хэмжээ 410 мянган төгрөгөөс 533 мянган төгрөг болж өснө. Хоёрдугаарт, казино бонус хамгийн ихдээ 1500 евро, мөн 150 үнэгүй эргэлт хүртэл нэмэгдэнэ. Танд хамгийн тохиромжтой бонусыг сонгоод XBet дээр тоглоомын жинхэнэ сэтгэл хөдөлгөм туршлагыг мэдрээрэй. Таны бооцоонд амжилт хүсье.